Guys, өнөөдөр бо нарын ямар бичлэг хийх вэ гэвэл өнөөдөр бол жоохон гэнэтийн гоё бичлэг хийж байна. Тэгээ өнөөдөр би энэ дээр заяа нэг топ бичээд, нэг дуртай хичээлээ бичээд, тэгээд дуртай дуугаа бичээд, нэрийг бичээд, тэгээ та нар доор комментэн дээр таа шүү заа юу. Би одоо тоогоо бичиж байна. Тэгээд миний дуртай тоо шүү заа юу. 100 дотор л байгаа. За, 10 10 дотор байдаг. За. За хүмүүс, таарч гинүү үгүй юу? Одоо би та нартай гавьяа харуулна. За, хурдан бичээрэй. Би өнөөдөр яаж ингэж бичлэг хийхдээ буудан дээр ингэж бичлэг хийх аймар хүсдэг гэсэн ахгүй би. Йоо, энэ за би хийж байгаа. Exit гаргаж. Sorry, цааш. Ингээд нөгөө нэг би ингээ энэ бичлэг хийхийн тулд яаж ингээд юмнуудаа ингээд товчулсан бэ гэвэл би та нарт одоо харуулна. Ингээд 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 хийж байгаад ингээд одоо ингээд тогтоогоо бичлэг хийж гин. За, би хийж. За, одоо харуулцгаая. За, харцгаарай. Энэ аймар сайн харагдахгүй байна. Эмчээс энэ 3 5 байгаа шүү зөө. 1 2 3 бэ муугай л дээ. 3 5 байна. За, дуртай хичээл. За, одоо дуртай хичээл. Нэг ингэж очиж. За. Хурдан бичээрэй. Хай. Ажил дээр ирсэн байна бид хоёр. Бичээрэй. За. Миний дуртай юм бол Нэг өдрийн мэнд хүргэе. Тамир. Энэ дээр бас ямар ч юм тамир гэж бичсэн ба. Энэ нөгөө нэг миний тамир нэр бол харагдахгүй байгаа. Би зам. Тэр бөмбөлөгийг санал болгосон нэг юм дээр үе нэг хятад юм шиг нэг жижигхэн жижигхэн юм бид нар нэг иддэг байсан чав мав гэх тиймэрхүү юм солонгос. Дуртай үз явцаад байгаа юу байгаа тийм бичлэгээ хий гэж бодлоо. Би бас тэгэж үзмээр байсан. Одоо ямар бичлэг үзэх вэ? Юу үзэх вэ юм? За, дараагийн. Оо яа. За, одоо дотод би тэр дууныхаа хамгийн гол хэсгийг л биччихье заа юу манайхаа. За, Монгол таун нэг иймэрхүү газар байна. За, яг ингээд Монгол. Өмнө дээр ирэхээр Монгол их тийсэн санагддаг. Монголчууд биш. Франц тулаан явсан Монгол. Яг Монгол ирсэн санагдав. Яг Монгол ирсэн сонсогдоо. Тэгээд энгийн ийм гудамж байдаг. Тэгээд ийшээ тэ Монгол таун. Би жоо мух бичсэн. Дөрөн дөрөн. За, би биччихлээ. Та нар бараг хурдан бичээрэй. Хурдан бичээрэй, хурдан бичээрэй. Би камера жоохон дээд талдаа тогтоочмоор байна. Тэрийг тогтооч. Тэр мэрээ хам тогтоож өгч би бүр аймар дэмжлээ. Sorry. Хоол идье гэж бодоод. Тэгээ. Оо, ингэж гэж. Энэ За. Ингэ сууч. За. За, болсон биз дээ. За, нөө сүүлийн удаа гэх тэр дуу байгаа шүү. Нэг ингэж болсон ингэ ажиллаа л да. За, тэгээ одоо дараагийн дуртай багш гэвэл манай сургуулийн багштай нэг мэдэхгүй л та. Тэгэхдээ би би ухаан төгс Батхишиг, тэгээд Амирдан, тэгээд байж тэгээд би болно. Энэ багш нараас чинь заа юу. За, одоо гайхалтай баярлалаа. Маш ойж явсан шиг сонсгол дуу маань дахиж санал болгож байна. За, та нар маань хурдан бичээрэй манайхаа. Хурдан бич. Хол руугаа явцгаа. Би жоохон бичлэг хийж бай. Ингэж явчихвэ тий. Бичлэгэндээ. За. За, миний дуртай багш. Ухаан төгс гэдэг багш байна. Дуу хөгжмийн багш манай. Батхишиг багш болохоор манай яг одоо 3 дугаар ангийн багш. Нөө Амин Эрдэм багш болохоор 2 дугаар ангийн багш. Мэд болон багш болохоор 1 дугаар ангийн багш. Тэгээ өнөөдөр сайхан бичлэг хийлээ. Та нар сайхан ч байлаа. Тэгээ сайхан гоё л байлаа. За, тэгээд бай бай. Би одоо удахгүй яаж бичлэгэн дээрээ эхлэхдээ ингээ ямар үг хэлэхээ ингээ шийддэг бичлэг хийж байгаа. Тэгээ тэр хүртэл та нар маань жоохон ингээ хүлээцтэй байгаарай. За, тэгээ бай бай..